хууль орж ирж байна. Тэгэхээр Монгол улсын үндсэн хуулийн дараа орох Монгол улсын одоо хөгжилтэй холбоотой хөгжих үү, хөгжихгүй юу гэдэгтэй холбоотой маш том суурь хууль орж ирж байгаа. Тэгэхээр өнөөдөр улсын хурал дээр хэлцэгдэж байна. За тэгэхээр энэ хуулийн шинжилсэн хариулга хийх одоо энэ аргумент үндслүүд ч нэг сайн тодорхой харагдахгүй юм да. Энэ үндслүүдэд нэг давтаад нэг хилээд өгөөч. За хоёрдугаарт нь энэ хуулийн дотор энэ бэлчээрийн тухай асуудлыг одоо тодорхой оруулж ирээгүйгээр одоо оруулаад ирсэн ямар учиртай юм бэ? Энийг нэг дахиад тодруулж хэлж өгөөч. За тэгээд л одоо бэлчээр газар хоёр чинь салшгүй холбоотой маш одоо том асуудал. Тэгээд Монгол улсын одоо шинэ парламент бүрдснийхаа дараа жил болгоо энэ бэлчээрийн тухай асуудлыг ярьдаг, тэгэл шийдэхгүй ингээ хайчдаг. За тэгээ одоо сая энэ дундаас өгөндөө сонсож байхад бол энэ хүн судаач хөнгө үйлдвэр яам дээр энэ бэлчээр ашиглалтын тухай хуулийн төслийг түлхээл ингээл хайж ах шиг юм. Тэгэхээр энэ бол тийм одоо бага асуудал биш шүү. Энэ бол том асуудал гэдгийг хэлчихье. За тэгээд энэ мэдхгүй би л сонсоог юм байна. Энэ малчтын төлөөлөл, тариаланчтын төлөөлөл. За тэгээд энэ хөдөө орон нутгийн иргэдийн төлөөллийг оролцуулж ирнэ хэлцүүлэг хийсэн үү? Сонсогдоогүй. Тэгээ энэ хүмүүсийн хамгийн том эрх ашиг хөндөгдөж байгаа хүмүүсийн төлөөлөл оролцуулаагүй хилцүүлэг хийсэн чинь гишүүдийн шүүмжил чинь таарж штт. За тэгээ энэ хуулийн төсөл нь энэ улсын төсвийн дараа орж ирж байгаа нь яг цаг хугацааны дарааллын хувьд бол зөв л баг. Тэгээд энэ манай Төв аймгийн хувьд бол одоо маш хүнд нөхцөлтэй байгаа. Хойноос ирээд хот миний хотон дээрээ тойно миний гэдэг шиг ингээл маш их хүн амын төвдрөл ирж байгаа. Бүх одоо зам газар нутг Төв аймгийн замаар нутгаар дайрч гарч байгаа. За тэгээд энэ тойрсон сумдуудтай бүгдээрнтэй хилийн маргаантай. За тэгэхээр энэ дээр тэр Төв аймаг одоо Улаанбаатар хот Төв аймгийн Эрдэнэ сум хоёрын хоорондох маргаан дээр иргэд нутгийн удирдлага нь ямарч буруу байхгүй. Байгаа юу байхгүй гэдгийг энэ одоо хариуцсан газрын дарга нь хилээд өгөр. Ингээл тэлхэл оролдлого дандаа явждаг. За дээрэс нь гишүүд хилээд байна энэ нэгжийн тухай хуулиар чи энэ багийн дарга, сумын засаг дарга иргэдийн эрх мэдэл гэж юм ерөөсөй байхгүй болсон шүү дээ. Худлаа өнөө хуралдуулдаг, шат ахиулж авчирч байгаа засгийн газар дээр ямар ч эсрэг асуудал байсан шууд шийдэд явчиж байгаа. Тэгэхээр энэ асуудал энэ төр одоо яаж орж ирж байгаа вэ? За одоо отор нутг гээд отрын газар одоо мал өсчихсэн, отор оруулсан газар орсон аль аль нь дууснаа нэг жоохон газар цаа тэрийнхээ бэлчээрээ хэдэл тэгэл хоёулаа охирно. Энэ асуудал юу нь яаж орж ирж байгаа? За иргэн одоо дорж гээд байлаа гэхэд энэ хүн одоо хадлангаа хаанаас авах? Энэ асуудал яаж орж ирж байгаа? За тэгээ мал аж ахуй газар тариалан хоёр бол хосолч өгчих нь бол одоо бүр гарцааг болсон. Хуучных шиг тэр оторлоод бэлчээр яд асуудал байхгүй болсон. Тэгэхээр энэ хүмүүс тэр өвлжөн дээр энэ тэр нэг жоохон өвлжөнийхөө хөлд нэг жоохон тариа мараа ногоонд чил тарчих юм боломж энэ хөлд байгаа юу? Тэгээ ер нь шулуухан хэлэхэд малчтын энэ өвлжөнд орох газар, гэрийнхэн дорох газар л өмчлөлд морины ууя жорлон энэ тэр чир нь тэгэл юуны гадаа л байгаа шүү дээ. Кадастрын гадна л байгаа шүү дээ. За энэ сумын төвд шинээр ялангуяа залуучууд төвлөрөл сааруулна гэдэг энэ хүмүүс ямар нэгэн үйлдвэрлэл үйлчлэгээ эрхлэхэд газрын одоо дуудлага худалдаа суурь нь бол маш өндөр болсон. Энийний үн яг одоо ер нь хэд байна? Дуудлага худалдааны анх 6 За сандгийн магнас өрөн барилгын байгуулт явны төрийн нэрмчиг нар хариулъя. За туван гишүүний асуултанд хариуллаа. За шинчилсэн найруулга бол зайлшгүй хийх шаардлага байсан. За нэгдүгээрт бол 32 удаа газрын өнөөдөр хүчин төгөлдөр үйлчлж байгаа хуульд өөрчлөлт орсон байсан. Энэ оруулсан өөрчлөлтүүд дандаа бусад хуулиудыг дагсан төсвийн хууль юм уу? Бусад өөр тийм анхдагч хуулиудыг дагуулж ингэж өөрчилсөн өөрчлөлтүүдээс болоод за дээр нь 200 гаруй эрхцүү актаар газрын асуудлуудыг наривчлан зохицуулсан. Энэ зохицуултууд нь бол газрын хуулийн ерөнхий концепцийг бол ер нь алдагдуулахд хүргэсэн. За дээр нь бол
60 гаруй 60 орчим давхурдал хийдэл зөрчил байна гэсэн ийм хууль зүйн яамны судалгааны үр дүнг дүн за дээр нь улсын бүртгэлийн ерөнхий хууль баталсантай холбогдуулаад иргэний хуулийн энэ сүр зарчимд газрын хуулийг нийцүүлж батлах шаардлагатай байна гэсэн ийм чиг үүргүүд өгсөн. За энэ бүх зүйлүүдийг нэгдүгээр харгалцсан, хоёрдугаарт одоо хүчин төлөвлөгч газрын хуулийн оруулсан өөрчлөлт бол 50% давхаар тийм хэмжээний өөрчлөлтүүд хийгдэхэр байсан учраас гарцаагүй шинчилсэн найруулга болгож одоо энэ газрын ерөнхий хуулийн төсөл орж ирж байгаа. Дөрвөн хуулийн төслийн хамт багцаараа орж иж байгаа гэдгийг бол хэлье. За бэлчээрийн зохицуулт дээр бол түрүүн манайхан хариулсан за гэрээгэр болон нийтээрээ эзэмшгэхэр ийм байгаа. За гэрээ нь бол отрын бүс нутагт гэрээлэхэр. За тэгээ отрын бүс нутгийн зохицуулт нь болохоор зэрэг сум дундын сумын отрын бүс нутаг, сум дундын аймаг дундын одоо улсын гэсэн ийм төвшний одоо отрын бүс нутгууд байхаар. За улсын отрын бүсд болохоор зэрэг хөдөө аж ахуй асуудал эрхэлсэн засгийн газрын гишүүн одоо оруулж гарга мал бүхий иргэнийг бол оруулж гаргах энэ зохицуултыг хийхээр. За аймаг дундынх дээр нь болохоор зэрэг аймагын засгийн газар болон засаг дарга нар шийдэхээр. За сум дундынх дээр болохоор зэрэг аймагын дарга. За сумын дотоод юун дээр болохоор зэрэг сумын дарга гэдэг ингээд шат шатандаа тухайн шатны засаг дарга нь дээд шатныхын засаг дарга нь шийдэх ийм зохицуултуудыг бол бид нар энэ отрын бүс нутгийн тоо холбоотой зохицуулт бол оруулж ирсэн байж байгаа. За хилцүүлгийг бол бид нар бүх шатанд хийсэн 21 аймагт манай газрын асуудал газар барилгын асуудал эрхэлсэн нэгжмэн манай агентлагтай хамтраад бүх аймагт бол сумдын төлөөллүүдийг оруулаад хийсэн. За бид бол бүсчлээд хийсэн мөн төрийн байгууллага төрийн бүс байгууллагуудын төвшөнд бол хилцүүлэг хийж энэ төслийг бол оруулж ирж байгаа. За бас тэний маллаа тарах. За 85. За тухайн гишүүний асуултанд хариулъя. За Төв аймгийн 7 сумын асуудал байгаа. 7 сумын хилийн цэс өөрөө танилцуул их манлаа. Газар цаон байгуул геодезийн бүхэн гэрч бас протокол үүдэг нэрээр нь тайлж. За газар цаон байгуул геодезийн 600 газрын дарга их манлаа. За Төв аймгийн 7 сумын асуудал хилийн цэсийн маргаантай байгаа. За энд бол нийслэлийн хилийн цэс 1982 онд Ардын их хурлын тэргүүлэгчдийн зарилгаар нийслэлийн хилийн цэс Төв аймгийн одоо сумдуудын хилийн цэс батлагдсан. Тэгээ ингээд 1996 оны Ардын их хурлын улсын их хурлын тогтоолоор нийслэлийн хилийн цэсийг өөрчилж өөрөөр хэлбэл газрын хэмжээг нэмэгдүүлж Төв аймгийн одоо 7 сумын газарт бол өөрчлөлт орох ийм одоо шийдвэр гарсан байна. Тэгээ энэтэй холбоотуулаад бол тухайн одоо улсын их хурлын тогтоолын 2 дахь хэсэг дээр энэ одоо хилийн цэс өөрчлөгдсөж байгаа Төв аймгийн сумдуудын шинчилсэн хилийн цэсийг бол улсын их хурлд танилцуул шийдвэрлэхийг бол засгийн газарт үүрэг болгосон. Гэтэл л одоо энэ ажиллагаа хийгдээгүй 96 онд 98 онд хийгдсэн боловч зарим сумдын асуудал бол мөн орхигдсон. Эндээс болоод бол өнөөдөр бол одоо Төв аймгийн Эрдэн сум за нийслэлийн одоо Налайх дүүргийн хооронд бол хилийн цэсийн одоо тогтоолууд нь хоёулаа давхцсан хүчин төгөлдөр байгаас шалтгаалж ингээд одоо маргаантай асуудал үүссэн. Хоёр биеийн дээрээ одоо дамжуулж давхардуулж газар олох ийм одоо асуудал гарсан. Энийг бол шийдэх зорилгоор бол засгийн газраас барилга отоолтын яам дээр ажлын хэсэг гараад аймаг орон нутгуудын төлөөллийг оролцуулаад ажиллаж байгаа. Удахгүй бас энийг засгийн газраар танилцуул шилцүүлээд их хурлд одоо энэ орон нутаг за нийслэлийн одоо хилийн цэсийг шийдэх талаар бол асуудал оруулж ирж ингэ шийдэхээр бид нар төлөвлөж байна. За өвөлжөө аваржааны газрын тухай асуулаа. За малчтад бол өвөлжөө аваржааны зориултаар бол 1 га хүртэл хэмжээний газрыг бол одоо эзэмшүүлнэ энэ хуулийн төслөөр. За мөн одоо тухайн өвөлжөө аваржааныхаа дэргэд бас 0.1 га газар дээр бол мөн одоо тажилын ургамал тарих ийм бас одоо газрыг үнгүй эзэмшүүлэхэд ингэж заасан. За 5 га хүртэл газрыг одоо мод уржуулаг, ойжуулах зэрэг зориултуудаар мөн одоо үнгүй одоо хүсэлтийнхэн дагуу шийдвэрлэхээр бас одоо энэ хуулийн төсөл дээр тусгаж өгсөн байгаа. Өөрөөр хэлбэл одоо энэ асуудлуудаар бол одоо малчдын за мал аж ахуй эрхлэх, за аж ахуй эрхлэх ийм одоо газрын асуудлыг шийдэх дээр бол боломжийг олгож өгсөн.
За Төв аймгийн Эрдэнэ сумын нутаг дээр хөдөө аж ахуйн үйлдвэрлэлийн зориултаар газар одоо авахар бол дуудлага болтонд орцвол газрын суур нь бол 1 га газар авахд 4.8 сая төгрөгийн одоо ийм үнэтэй үнэлгээ гарч байгаа. А ер нь бол яг засгийн газраас 2 жил тутам улсын хэмжээний газрын суур үнийг батлна. А энэ дээр үндэслээд аймаг орон нутгууд өөр өөртөө иргэдийн хурлаараа энэ газрын суур үнэ өндөрсгөж багасгах ийм бас эрх хэмжээний энэ хуулиараас олгогдож байгаа. Инхээр бол цаашдаа бол газрын үнийг бол бодиттой тогтоож бас иргэдэд газар авч ашиглах ийм одоо нөхцөл байдлыг бол шинэ хуулиар бас нэлээд төлөхөө бас нэмэгдүүлж өгсөн. Хадлангийн газрыг бол бид хүн бас иргэдэд эзэмшүүлэхээр заасан байгаа. Төлөвлөлтөөр олгоно. Хадлангийн газрыг мөн одоо иргэдийн хүсэлтийн дагуу олгоно. За хадлангийн газраас бол газрын төлбөрийг бас чөлөөлж өгч байгаа. Ийм одоо сөнгөлтүүд өгч байгаа. За туван гүшүүн тодруулъя. За энэ сайтэр сум дээр гэлтгүй ер нь яг сумын төвд одоо залуучууд шинээр дэлгүүр одоо гуанз тийм ээ үйлчлэгээний газар хөлөмж энтер барих газар авах анхны одоо дуудлага худалдааны анхны үнийг аль сум дээр энэ айгүй хүнд асуудал болчиход газрын дуудлага худалдааны анхны үнийг өндөр болчиход байгаа. Энийг одоо яг хэд байна аа? Цаашдаа энэ хуулинд ямар бодлого байна аа? За хоёрдугаар нь хот суурин газрын иргэд чинь бол цуслангийн газар энтер гэдээ ийшээ одоо газрууд авч болдог тийм ээ. Юунаас хотоос гадуур хөдөө орон нутгийн иргэд малчид тэдний хүүхдүүд энтер бас төв суурин газар руу аймгийн төв Улаанбаатар хот руу орж ирэхэд газар авч болох уу? Ягаад одоо энэ ялгууртай байдал нь байгаа. Тэгэхээр энэ хуулинд энэ асуудал яаж орж ирж байгаа вэ? Нөгөө тишээ. За 85. За тодруулах хэрэгтэй. Газар цагаан боолт геоди 600 газрын дарга инх манлаа. За Монгол улсын иргэдийн 19% нь өнөөдрийн байдлаар бол газар өмчилж авсан байна. Тэгэхээр одоо бид хүн бас 80 гаруй хувийнхаа иргэдэд шинээр одоо газар өмчлүүлэх ийм асуудлыг бас шийдэх талаас нь энэ хуулийн төслийг бас боловсруулж оруулж ирсэн байгаа. Өөрөлд одоо өнөөдөр газраа авч чадаагүй байгаа иргэд аль болох одоо газрыг олох энэ хүмүүст одоо зориулсан хөнгөлтүүдийг үзүүлэх тал дээр энэ хуулийн төсөлд бас одоо шин зохицуулт орж ирсэн. Өөрөлд одоо зорилттой бүлэг гэж нэрлэж байгаа. Өөрөөр газар авч чадаагүй хүмүүс. За энд бол одоо заавал одоо энэ зорилт төлгийн төлөөллүүдэд газар олгоно. Энд бол залуу гэр бүлүүдэд 35 хүртэл насны одоо залуу гэр бүлүүд гэр бүлийн гишүүн за мөн 0-18 насны дөрв болон түүнээс дээш хүүхэдтэй бас одоо эцэг эхчүүд за өндөр насны дэтгүр тогтоолгосон ахмад настан хөгжлийн бэрхшээлтэй болон түүний халамжилтыг иргэн за тодруулаад дараа нь хариулт өгч очоо. Сэрэнбэлийн даваас хөгшин. За баярлалаа. Энэ маш чухал хууль. Ер нь ноцтой олон асуудал хөндөж болох юм хуулиа. Тийм учраас энэ хуулийг хэлцэхэд бол одоо засгийн газрын зүгээс, их хурлын зүгээс анхаарах хэрэгтэй. Одоо яг энэ асуудлыг оруулж ирж байгаа сайд гэж байна уу яг энэ танхимд? Их сайд нь байна уу? Ер нь энэ их хурлд хариулахад бол төрийн нарийн бичгээс доошгүй албан тушаалтнууд одоо хариулж явах ёстой. Сүүлийн үед бол ер нь засгийн газрын төлөөллөлүүд одоо тэр ерөнхий сайдын мэдээлэл дээр тэр хаанч тэр ер нь яг байх ёстой хүн нь оролцохоо болсон байна. Их хурл энд бас одоо анхаарал таандах хэрэгтэй их хурлын дарга. Та энийг зохион байгуулж. Энэ газрын хууль ярьж байна шүү дээ бид нар. Тэгээ н газрын хууль дээр бол одоо Монголд Монголын төрд байгаа одоо ганц сайн юм бол төрийн мэдлэлд газрыг байлгаж байгаа асуудал. Гадныхан ч гэсэн тэгж ярьж байгаа. Танад одоо харин нэгс ганц л сайн юм бэ тэр чин бол төрийн мэдлэлд газар байгаа гэж. Бусад улс оронд яадгүй хэр нэг хувийн эзэмшилт байдаг. Тэгээ гадны мөнгөтэй нөхдүүд орж ирээд нөгөө газрыг авчиад идэг. Японч гэсэн одоо ийм асуудлууд бол үүсчихэд